Тэ. Тэ. Хэлээд байхад чи ингэж байгаа чи. Ингээд бид нар хатгаа. За зовлонд очдог. Чиний төлөө би итгэл ажиллаж байна. Чамайг сайн сайхан хүн болохгүй те. Өглөөнөөс үдч хүртэл би ингэж явна. За, сайн За, энэ бол байна. бас буруу. Сургалтын ээлжит лайв эхэлж байна. Чи дүүгээ хардаа. Дүү чи ингээ хөөх ингээ чи тэгээд Манай энэ удаагийн дүү чи хаа сургалтын хувийн хөгжлийн лекцээр Канабилийн студийн багш за Намцэцэг багш маань гэр бүл хүүхэдтэйгээ хэрхэн зөв харьцах талаар ерөнхийдөө сэдвийг лекцийг орж.